За, энэ айлын garden үзэж байна найзынхаа. Тэгсэн чинь ногооны талбай энэ хараа гүзээлз гэнэ. Шатлуулад ингээд тарьсан. Хайрцаглаад гоё болсон байна. Гөө, энэ юу хийчихсэн бэ хөө? Аа. Гүрхэн биш дээ. Юу, өргөс тийм их вэ нөө. За, энэ рүү болохоор яншуу хийсэн байна. Тэгээд энэ голд нь болохоор радиска хийсэн байна. Энэ рүү бас юм хийсэн л байна. Зөө, энэ болохоор хахуунаа байна. Яншуу л аягүй хийсэн юм байна л даа. Энэ болохоор салат нэвч ах шиг. За, энэ рүү болохоор сармис байна. За, энэ одоо юу хийсэн те их салат мэт гэсэн. Энэ болохоор манголд байна, тэр хойд талд нь. За, хөлөмжөндөө юу хийж өгөөд үзье цөмөөрөө. Энд болохоор цайны гадаа цайны навч байна. Пепперминт байна. За, хөлөмжөнд гэсэн чинь тэнчээ лойл байна, чинжүү байна, хаш байна. Суулгаагүй л байгаа юм байна л даа. Зүгээр аваад тавьчихсан. Суулгаагүй аваад тавьчихсан байна. Ингээд энэ төмөр, энэ ийм төмөр дээвэр хийгээд идэх чинь манайхан энэ ийм дээвэр хийгээд идэх энэ төмрийг ингээд болонд нь ингээд төмөр бариад тэгээд гоё ийм өндөр төмөр хайрцагнууд хийчихсэн юм шүү дээ. Харин зүгээр юм биш. Энэ болохоор андан бээр Physalis, алтан жимс. Энэ одоо юу юм бэ? Өргөс тэмхэл юм шиг байна. За, тэгээд иймэрхүү байна.